Өчигдөр үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизээс бэлтгэр гэдэг нээлттэй хором ток шоуны шинэ дугаар 609 дэс тав хүндээ шууд хүрч байна. За бид өнөөдөр Монгол Улсын сүүний зах зээл гэсэн сэдвээр ярилцахаар студиуд очтойгоо урьж ирүүлээд байна. За өнөөдөр студид маань хүнстэй аж ахуйн хөнгөн үйлдвэрийн яамны төлөөллүүд, за Монголын сүүний нэгдсэн холбоо, фермерүүдийн төлөөллөд хүрэлцэн ирсэн ба. Та бүхэнд жишээ мэндэргий. За тэгэхээр сүүний хэрэглээ зах зээл гэсэн сэдв. Тэгэхээр энэ ер нь бол Монгол Улсын сүүний зах зээл гэд үзэхээр бид нар импортын болон фермерүүдийг үйлдвэрлэж байгаа шингэн сүү гэж ярих байна. Тэгэхээр сүүний зах зээл өнөөдөр бид нар одоо юу гэдэг Монгол улсын жилийн хэрэгцээ ер нь хэд орчим литр сүү хэрэгжилж байна. Үүний хэдэн хувийг одоо дотоодын анаа сүү үйлдвэрлэгчид үйлдвэрлээд хэдэн хувийг импортоор авдаг юм бэ? Яамныхын тавх хариулж. Ер нь бол бид энэ хэлцүүлгийг хоёр дахь удаа хийж байна. За Монгол улсын сүүний нөөц гэх юм бол нэг 902 мянган сая литр сүүний юм нөөц байдیں۔ Энийгээ бол бид нар одоо бүрэн хэрэгжилж чаддгүй. За жилдээ бид нар үйлдвэрийн аргаар бол нэг 136 сая литр сүү одоо сүүлийн үед энэ өнгөрсөн жил гаргаж байна. Үүний бол нэг 90 сая литр нь бол одоо эрдэмтсэн аж ахуйгаас гэж бид нар одоо тооцож байгаа. За нэг 40 сая литр сүүг бол бид нар импортоор оруулж ирдэг. Энэ хуурай суугаа бол бид шингэн сүүнд шилжүүлээд нийт одоо сүүнийхээ хэрэгцээнийхээ бол бид нар нэг 70 орчим хувийг бол одоо өөрснөө хангаж байна. Бус нь гаднаас оруулж байна. За жилд Улаанбаатар хотын хэрэгцээх юм бол сарда 5.5 сая литр сүү байдаг. Тэгэхээр бид нар бол цаашдаа бол сүүн дээрээ бол бас нэлээд арга хэмжээ авч байгаа. Сүүлийн ер нь бол бид нар одоо өнгөрсөн жил бол одоо эрчимцэн мал аж ахуйн хөгжлийн дэмжих хөтөлбөр гээд одоо энэ хөтөлбөрийг 18-19-26-нд батлуулсан байгаа. 7 зорилттой 54 арга хэмжээтэй. За үүнийхээ дагуу бид нар энэ фермерүүд хөлүүлээд одоо энэ дээр хэлэлцүүлэг зохион байгуулад тэгээд сайдын зөвлөлөөр асуудлыг хэлээд 158 арга хэмжээг 23-нд дуустал хэрэгжүүлэхээр заасан байгаа. Энэ дээр сүүний асуудлаар нэлээд орцсон байж байгаа. За өнгөрсөн хавар одоо 3 сард энэ сайдын тушаалаар бид нар одоо энэ сүүний одоо урамшуулалттай холбоотой ажлын хэс гаргасан. За ажлын дотор бол одоо энэ сүүний нэгдсэн холбоо одоо амар тэнглэгөө өөрөө орцсон байж байгаа. За ингээ бид нар одоо 4-5 удаа хуралдсан. За энэ хооронд бол одоо бид нар одоо журмаа боловсруулад хэлэлцүүлэг хийсэн, энэ фермерүүдээр хэлэлцүүлсэн, төрийн бус холбоодоор хэлэлцүүлсэн, яамныхаа веб хуудсанд тавьсан. Ингээд одоо хамгийн эцсийн одоо бүх одоо саналуудыг бид нар аваад ажлынхаа хэсгээр хэлэлцүүлээд 7 сарын ихээр бид нар сайдын зөвлөлд оруулах асуудлыг одоо яамны одоо хөрсний газар манай яамны зүгээс бол бүх юм нэлээд ботсон сайдын зөвлөөр оруулсан тодорхой шалтгаанаар бол хойшлсон энэ юунатай холбоотой гэвэл энэ манай энэ фермүүд мэдж байгаа. Энэ хавар одоо сангууд нэлээд шалт орсон өмтэй холбоотойгоор мал хамгаалсан сан гэж манай хамгийн гол одоо төшгө тулгуур болсон санг маань татан болгоцсон байж байгаа. Бид бол одоо сүүний урамшуулал мал хамгаалсан сангаар ингээд оруулаад тэргээрээ ингээд бүх юуг нь явъя гэж бодож ирсэн. Энэтэй холбоотойгоор энэ сайдын зөвлөж явах түр хойшлсон болоо гэж би бодож байгаа. За бид бол одоо энэ мал хамгаалсан санг одоо мэдж байгаа фермерүүд маш их тусдын болдог. Бас тодорхой өөрийн сантай хөнгөртөө зээлийн фермерүүд олгодог ийм сан байсан. Одоо энэ сан маань одоо жидэгдэн дүүлдэг дэмжих сан руу ороод зарим мал энтер нь одоо удмын сан гээд одоохондоо шийдвэр зарим нь гараагүй иймэрхүү байдлаар болчихсон. Сүүний урамшууллын тухай асуудлыг би дараа нь хөндөж ярилцъя гэж бодож байна. За энэ нийт одоо сүүний хэрэгцээ бол нэг 900 сая литр сүү гэж байна. Нөөцтэй Монгол улс. За ер нь бид нар сүүнийхээ нийт хэрэгцээний 70%-ийг дотоодоос үйлдвэрлэж байна гэж байна, хангаж байна гэж. Тэгэхээр хидчнээ одоо фермерүүд энэ сүүний хэрэгцээг хангаж байна. Фермерүүд хангаж байна уу одоо юу гэдэг малчтаас хэдэн хувийг хангад юм бэ гэсэн тийм тоо байна уу? Сүүний хэрэгцээгээд ярих юм бол сүүн бүтээгдэхүүн гэдэг маань өөрөө зохистой хооллолтын нэг том бүрэлдэхүүн болж иж одоо хүн эрүүл байх гол суурийг бүрдүүлдэг. Энэ агуулгаар эрүүл мэндийн сайдын зөвлөмжөөр аваад үзэх юм бол Улаанбаатар хотын хүн амын сүүний хэрэгцээ бол 200 сая литр сүү. Манайхтай уур амьсгал төстэй Скандинавын орнуудын өнөөдөр хэрэгжилж байгаа сүүн бүтээгдэхүүнээр аваад үзэх юм бол 400 сая литр сүүний хэрэгцээ байгаа. За бидний бүрэн бос тооцоогоор бол жилд Улаанбаатарт нэг 50 гаруй сая литр сүү нийлүүлэгддэг гэж тооцдог. За бидэнд өгч байгаа статистикаар бол энэний нэг 18 орчим сая литр сүүг нь үйлдвэрийн аргаар боловсруулж байгаа. Тэгээд дэлгүүрт гарч байгаа сүүн бүтээгдэхүүн бол энэс хамаагүй их.
Монгол хүн өдөрт нэг 100 орчим грамм сүүсүн бүтээгдэхүүн хэрэглэж байна гэдэг. Тэр дэлгүүрт байгаа сүүсүн бүтээгдэхүүний 70-80% нь импортын хороосоор үйлдвэрлэж байгаа. Яг хэдэн хувийн хичнээн фермерүүдэд сүүний зах зээлийг хангаж байгаа юм бэ? Улаанбаатар хот болон улсын хэмжээгээр нийтдээ бол яг нарийн статистик хэдий байхгүй ч гэсэн 3000 орчим фермер байдаг. Тэр 3000 орчим фермерд нэг 60-аас 70 мянган сүүний чиглэлийн үнэ сааж байгаа гэж тооцдог. Гэхдээ энэ нь бол үнэний тоо талаас аваад үзэх юм бол хангалттай юм шиг харагдах хэдий ч гэсэн нэг үнэнээс авч байгаа ашиг шимийн хувьд төдийлөн хангалттай биш байдаг учраас дотоодын сүүний үйлдвэрлэл сүүний хэрэгцээнийхээ хаанч хүрэхгүй. Бидний авсан мэдээлэлээр бол одоо баримжаа тооцоогоор бол Улаанбаатар хотын хүн ам гэдээ аваад үзэхэд нэг хүн өдөр 100 г сүүсүн бүтээгдэхүүн хэрэглэж байгааг нь 70-80 г нь импортын хороосоор үйлдвэрлэсэн сүүсүн бүтээгдэхүүн хэрэглэж байгаа. Гэхдээ 70% дотоодоос хангаж байгаа гэж уг нь 70% тэр чинь шингэн сүү байх хэрэгтэй юм шүү. Тэр 70% дотоодоос хангаж байгаа гэдэг үгийг бол би сайн ойлгохгүй байна. Уул нь бол яа манай хоёр урд нь ярилцаж явхад бол ер нь импортын хороос уу бол нийт үйлдвэрийн аргаар боловсруулад худалдаанд гарч байгаа сүүсүн бүтээгдэхүүний нэг 20-30%-ийг л дотоод сүүгээр хангаж байгаа гэж тооцдог. Түрүүн Алтан гэрэлгоо 900 сая литр сүүний нөөцтэй гэж ярьж байгаа нь бэлчиж яваа малын дэлэнд байгаа сүг зүгээр л үржүүлэл гаргацсан тоо байхгүй юу? Гэтэл үйлдвэрийн аргаар боловсруулна нэгдүгээрт, хоёрдугаар жил тойрон саасан сүг шин сэргээр нь боловсруулна гэдэг тэгэхээр шал өөр асуудал болоод ирдэг байхгүй юу? Бэлчээрийн мал маань 101-2 сард сүү өгнө. Тэгээ одоо юу гэдэг хоорондоо 20-30 км заримдаа 100-аар тооцох километрийн зайд байрлаж байгаа 5-10 хүнтэй айлуудаас сүү цуглуулад тэр сүүг боловсруулаад дэлгүүрт авчна гэх юм бол өөрийн өртгөнд дийлдэшгүй болоод хүн амын хэрэгцээг хангахад бол төдийлөн ач холбогдолтой биш болоод эхэлдэг. Тийм ч учраас олон улсад дэлхий дахина хүн амдаа шин сэргийг ялангуяа сүүсүн бүтээгдэхүүн уулгая эрүүл байлгая гэдэг үүднээс ерөөсөө л эрчимцэн аж ахуй хөгжүүлж дотоодын түүхий сүнийхээ хэрэгцээг хангаж идэг. Малчдаас ер нь сүү авж хангаж байгаа юу? Нийлүүлж байгаа юу? Зуны үйлдвэрлэлд авч байгаа. Бэлчээрийн мал аж ахуй бэлчээрийн мал аж ахуй зуны үйлдвэрлэлд орж байгаа. Ер нь бэлчээрийн мал аж ахуй бол зуны 1-2 сар л энд оролцож байгаа шүү дээ. Бусад нь бол дандаа энэ эрчимцэн аж ахуйнууд за Говийн аймагуд бол бас ингэний сүү өвлийн үйлдвэрлэлд байгаа. Тэгэхээр яг амар зөнгөлгөө бол ярьж байна л да. Энэ дээр бид нар бол яг энэ статистик тоогоо барьж байгаа юм л да. 136 сая литр сүүг бол үйлдвэрийн аргаар боловсруулсан ингээд статистикаар нэг үйлдвэрс гараад ирж байгаа юм. Тэгэхээр бид нар гаднаас импортсон сүүгээ ингээд нөгөө шингэн сүүнд шилжүүлээд үзэхээр тэрний 70% нь манай өөрийн малын сүү, 40% нь болохоор хуурай сүү орж болж гарч чадахгүй үйлдвэрийн аргаар боловсруулсан зүгт бид нар ярьж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ одоо өнөөдрийн байдлаар бол нийтдээ Монгол Улсын хэмжээнд 60-70 мянга гэж ярьж байгаа 75,200 ийм сүүний өхөр байгаа юм. За үүний бол 25% нь бол цэвэр үйлдвэрийн, үлдсэн 75% нь эрлийн зүнэ. Энэ эрлийн зүнэ бол дунджаар 6-8 литр сүүл өдөртөө өгч байгаа шүү дээ. Наад цэвэр үйлдвэрийн үнэ гэж байгаа маань яг үнэндээ бол одоо 20-30 литр сүү өгөх ёстой. Үнэ маань өнөөдөр энэ дэрчээд 16-17 литр сүүл өгч байгаа. Энэ нь юутай холбоотой бол одоо тэжээл үйлдвэрлэл, артгаа малгай тэр нөгөө яг нөгөө цэвэр үйлдвэрийнхээ өхрийг бол технологийн дагуу бид нар тэжээж чадахгүй, малж чадахгүй байна гэсэнтэй холбоотой артгаа малгаад. Фермерүүд ирсэн байгаа. За та бүхэн бол одоо сая сонслоо шүү дээ. Сүүний хэрэгцээ ямар нөөц боломж байна гэж. Та бүхэн одоо жишээлбэл хижнээ үнэтэй та бүхний үнэ одоо тэжээдэг үнэнээс хэдэн литр сүү гардыг яг энэ сүүний хэрэгцээг хангах энэ үүсэд та бүхэн яаж оролцож байна? Өнөөдөр фермерийн аж ахуй эрхлэгт ямар одоо юу гэдгийг боломж хүндрэл байна. Тэр зүйлээ та бүхэн яриач. Өөрсдөө танилцуулаад. За би Аргунтээс ирсэн фермер Нармант гэж хүн байна. Бид нар бол одоо эрлийн зөвхөр тэлтэй цэвэр үйлдвэрийнх ш. Тэгэхэд л манайх бол өвлийн үйлдвэрлэлд бол нэг 7-оос дунджаар бол нэг үнэнээс нэг 7-оос 8 литр сүү, зуны үйлдвэрлэлд бол нэг дунджаар 10 литр сүү бол садгаа. Тэгээд энэ сая ярьж байна л да. Энэ юугаа хөгжил одоо технологи оруулж чадахгүй. Бид нар нөгөө өхрийнхаа яг технологийн дагуу тийжиж чадахгүй байна. Тэгээд арчимсан мал аж ахуй хөгжүүлж чадахгүй байна гэдэг чинь одоо биднэрт бол төрийн дэмжлэг хэрэгтэй байгаа байхгүй. Бид нар бол өөрсдийнхөө одоо зах зээлийн шугамар бол явж гин ажиллаад явж штэ тий. Тэгээд хамгийн гол нь төрийн дэмжлэг хэрэгтэй нь. Ямар дэмжлэг? Бид нар яагаад тэгэхээр малаа эрчимжүүлж чадахгүй байна, малаа цэвэр үйлдвэрийн болгож чадахгүй байна гэдэг чинь биднэрт мөнгө санхүүгийн асуудал тулгараад байгаа байхгүй юу?
Тийм болохоор бид Гэхдээ энэ чинь зах зээлээ зарчмаар яваад ингээд өсөөд боожоод явах тийм боломж нь та бүхэнд байгаа шүү дээ. Яам бол зөндөө олон бодлого шийдвэр гаргадаг байх гэж би бодож байна. одоо яамны бодлого шийдвэр бол биднэрт хүрэхгүй л шүү дээ. Тэр болон хүрч чадахгүй шүү дээ. Яагаад тэгвэл хүрэхгүй байгаа? Энэ фермерүүдийн асуултанд хариулаач. Яам бол бодлого шийдвэрийг бол хангалттай гаргасан. Би түрүүн харуулсан энэ эрчимцэн мал аж ахуйн дэмжих хөтөлбөрийг бол одоо 2 дахь удаага бид гаргаад ингээд эхнийх нь бол дуусаад дараагийнх нь ингээд нойдон гаргасан. За энэ юу гэхээр зэрэг бид нар бол одоо манай удмын сангийн үндэсний төв гэдэг дарханы хонгор суманд байгуулагдсан одоо дэлхийд одоо өрөлтгөөц хэмжээний том тийм төв бий болчлоо. Тэнд одоо мэрэгчлүүд ажиллаж байна. За тэдний техникчнэр гээд сум болгонд байдаг. За энэ фермерүүд хүсэх юм бол одоо бид нар гаднаас цэвэр үйлдвэрийн ямар аль ч үйлдвэрийн үнэний үрийг импортлоод оруулаад ирж байна. За тэр удмын сангийн үндэсний төвийн техникчнэр бол гэрээгээр тэрийг аваачаад захиалгын дагуу хийгээд ингээд малын сайжруулж байгаа. Би таны үзүүлж документыг авч болох уу? Сонирхож болох уу? Тий. Тэгээд манай фермүүд одоо нэг нийтдээ нэг 10 гаруй мянган үнэн бол одоо өдөр болгон нэг үнэнээс хэдэн литр ус сааж байгаа гэдэг удмын сан бол тослог нь хэдий гарч байгаа юм. Өдөрт хэдэн литр сөөгч байгаа. Тэр нь хүртэл одоо бүртгэлтэй юм байдаг. Фермүүд тэрэнд бүрэн хамрагддаг. Хэрвээ хамрагдах юм бол захиалгаа өгөөл яах юм бол ерөөсө гайгуурт очоод тэд нар өөрснийх нь хүссэн үрийг үрлээл хийгээд хэлүүлээд. Тэгээ одоо хаана энэ бодлогод дасаж энэ хүмүүст хүрэхгүй байгаа. Та бүхэн ингээд яам руугаа харьцаад энэ бодлого нээлттэй л ш. Одоо энэ жишээлбэл энэ эрчимцэн мал аж ахуйн хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөр түүнийг хэрэгжүүлэх төлөвлөгөө 19-с 2023 он гэдэг ингээд гарсан ба шүү дээ. Энийг та бүхэн авч уншсан уу? Наадаар ч ингэсэн шүү дээ. Дарханд одоо 4 сарын 12-нд 5 аймгийн бүссэн бид нар яг наадгаас нь сургалт хийсэн. Төв аймаг, Дархан, Сэлэнг, Орхон, Булган 5 сарын 24-нд зүүм 4 аймгийн хийсэн. Энэ одоо юуны нүүбийн хөнс хөдөө аж ахуйн байгууллагын шугамар бид нар санхүүжилгээд тэнд сургалт семинар хийгээд манай мэрэгчлүүд багш нар очиж хичээл заагаад бүтэн 2 өдөр ийм юм хийж байгаа. Яам ажиллаа хийгээд байна. Та бүхэн за сайн байна уу? Би Баян Цэрэг дүүргийн гашууртын фермер Баттулга байна. За фермерүүд одоо хөгжих болцоо хүнд байгаа юм уу? Одоо ингээд зовлон бэрхшээлийн талаар дурдъя л та. За үндсээс нэгэж ярих хэрэгтэй баг. Монгол улсад сая хэллээ тэр ч яг цэвэр үйлдвэрийн хөрөх цөөхөн байдаг. За тэр нэгдүгээрт их шалтгаалж байна. та нөхөж хойхон байна. Их шалтгаалж байгаа. Хоёрдугаарт сүүний үнийн асуудал их байна. Мэдээч хэрэг ямар ч үйлдвэр бол бүтээгдэхүүн үйлдвэрлээд тэр бүтээгдэхүүнөөсөө бол ашиг гаргаад эргээд хөрөнгө оруулалт хийж чаддаг байх ёстой. Гэтэл Монгол гаргаж байгаа өртөг зардлаасаа доогуур үнээр сүг одоо сүүний үйлдвэрийн тогтоосон үнээр нь тушаадаг болохоор өнөөгийн Монголд байгаа фермерүүд өндөөж чадахгүй байгаа юм. Яам тамган газраас янз бүрийн үйл ажиллагаа явуулж байгааг бол үгүйсэх арга байхгүй явуулдаг. Харамсалтай нь тэрэнд нь фермерүүд нь өөрсдөө оролцох тийм санхүүгийн боломж байдаг байхгүй. Хоёрдугаарт бас нэг хүндрэлтэй асуудал малын тэжээлийн асуудал байдаг. Малын тэжээлийн асуудал нь харьцангуй их савлгаатай байдаг. Тэгэхээр бүтээгдэхүүний орц нь өөрөө савлгаатай байхлаар гарцыг ямар ч одоо тогтворжуулах боломж байдаггүй байхгүй. Тэр маань орц савлгаатай байна гэдэг маань малын тэжээлийн үнэ нь нэгдүгээр чанар муутай нь хоёрдугаарт жил бүр харилцан адилгүй үнээр гардаг. Зарим жилд 15-6 мянга хүрж явах жишээтэй, зарим жилд 5-6 мянгатай байх жишээтэй тий. Энд бол түрүү энэ хин их чи хэлж байгаа төрийн байгууллагууд нөлөөлж байгаа гэдгийг бол би юугаар батлах гэхлээр хадлангийн, тариалангийн бүс нутгийн засаг дарга нар, иргэдийн урлын дарга нар, газрын даамлууд энэ өвс тэжээлийн асуудал дээр хахуул авдаг, газраараа боодог, хягдаг, гар хардаг. Энэ мэтчлэнгийн юмнууд чинь тэр малынхын тэжээл дээр нь үнэ өсөж явж байгаа. Дээрээс нь энэ бензин түлш тосны үнийн өсөлттэй асуудал яригдж байгаа. Энэ харьцангуй савлгаатай байдаг. Гэсэн атлаа орж байгаа орцын энэ өртөг өөрөө харьцангуй өндөр болчоод гэтэл эргээд фермерүүд рүү орж байгаа хөрөнгө оруулалт байхгүй. Үнэ ерөөсө хөдөлгөөн. Тэрийгээ дараа та бүхэн сүүгээ үнэтэй нийлүүлэх тийм боломж бий юу? Сүүний үнийг үйлдвэр тогтоодог. Уг нь бол бизнес бол бит хоёр ингээд зарж байгаа үн тогтоод юм шүү. Харилцан тохиролцох ёстой шүү дээ, тийм ээ? Харилцан тохиролцох ёстой байдаг. Гэтэл сүүний үйлдвэр өөрсдийн нэг үн хилээд энүүгээр өгүүлэг байвал бай. Ерөөсөө тийм шууд тулгалчийн ардталтнууд өнөөгийн Монголын эрчимцэн аж ахуй хөгжихгүй байгаа хамгийн чухал гол шалтгаан энэ. Тэгээд тэр сүүний одоо өхрийнх нь үйлдвэрлэг байдал инээ тэр бол дараагийн асуудал болж байгаа байхгүй. Тэгвэл би ингэж асууя. За сүүний нэгдсэн холбоо жишээлбэл одоо үн тогтоох асуудал дээр
энэ фермерүүдийг одоо нэг дэмжих, нөхцөл байдлыг сайжруулах тал дээр ер нь та бүхэн юу хийж байна? Энэ үнийг бол одоо юу гэдгийг үйлдвэрлэгч нар тогтоож өгнө гэж шүү дээ. Боловсруулагч нар. Та бүхэн бол үйлдвэрлэгчд биз дээ. Тэгэхээр үйлдвэрлэгч уг нь бол ингээд үйлдвэрээс гарсан бараа үйлдвэрийнхээ үннийг өтөг шингээгээд ашиг ингээд бодогдоод ингээд үн тогтох ёстой тийм биз? Тэгээ яагаад тэгж чадахгүй? Энэ яагаад тийм байж вэ? Сүү үйлдвэрлэгч фермер гэдэг маань аж ахуйн үед бол одоо дунджаар бодоод үзэхэд 30 үнэтэй нэг юм жижиг өвтөр аж ахуй. Гэтэл сүү боловсруулах үйлдвэр гэдэг маань их томоохон аж ахуй. Тэгээ түүхийн сүүний борлуулалт зүгээр зах зээлийн борлуулалтаас ялгаатай юм нь нийлүүлэгч нь худалдаа авахчаас олон байдаг. Одоо тухайлбал Улаанбаатар хотод боловсруулах сүү хүлээж авдаг боловсруулах үйлдвэрийн тоо бол гарын 5 тогтож байгаа. Гэтэл нийлүүлж байгаа фермерийн тоо болохоор хэдэн мянгаар тоолоод эхэлж байгаа. Тэгэхээр энэ дэр нөгөө борлуулалтын яг цэвэр зах зээлийн өрсөлдөөнөр гэдэг юм ингээд явчих боломж харагдахгүй байгаа л да. Тэгэхээр энэ дээр олон улсад ямар туршлагатай байдгүй гэхээр төр оролцож ирдэг. Гэхдээ төр оролцож ирэхдээ өөрөө за тэдээр өгч авалцаараа гэдэг тоо тавихаасаа илүү хоорондоо тохиролцох тэр нэг ширээн дээр гаргаж ирж тэгшэрхтэй харилцан хэлцэх тэр боломж механизмыг төр бүрдүүлж өгдөг талтай. Ингэх юм бол нөгөө фермерүүд маань яг өөрсдийнхөө санснаар жинхэнэ эдийн засгийн тооцоогоо гаргаад тавиад бидний сүүний өөрийн өртөг юм байна. Тэгвэл одоо та бүгд энэгээр худалдаж авах бол бид тодорхой хэмжээний ашигтай ажиллах. Тэр ашгаараа эргүүлээд хөрөнгө оруулалт тэгээд технологи сайжруулах боломж байна гэдэг юм харагдана. 1 литр сүүг одоо хэдэн төгрөгөөр нийлүүлж байгаа вэ? Сүү боловсруулагчдад та бүхэн? 700 төгрөг. 700. Зах зээл дээр зарагдж байгаа үн маань 2700 хавцаа. Хамгийн доотлолт 2700 хавцаа л байгаа. 700 зарагдж байгаа. Бид дэлгүүрээс тэгж авдаг л да. Тэгэхээр та бүхний зүг одоо үүдий хэрэглэгч нарт бол хямдхан тусмал сайн. Тийм биз? Тэгэхээр юу гэдэг ийм одоо би өсгөхөө болъё л да. Хэрэглэгч нарын зүгээс би асууя. Хямдхан байх боломж бий юу? Хэрэглэгч нарт. За энэ дээр манай холбооноос нодлон болон энэ жилийн 6 сард бид нэр судалгаа хийж үзсэн. Сүүний өөрийн өртөг яг хэдтэй байна гэдэг. Тэгээ за хот орчмын бүсүүд жаргалант гүнт шижир нарийн шар хад аршаант. За тэгээд өлзийт сонгон найрхан уул бяа бөхөг орчмын. Тэгээ баруун туран бордоо хурган гэдэг эдгээр бүсүүдээс бид нэр тодорхой амжилттай ажиллаж байгаа фермүүдээс сүүний өөрийн өртгийнхээ судалгааг аваад нэгтгээд үзсэн. Тэгээ ингээд нэгтгээд үзэхэд бол хагас жилийн байдлаар одоо 2019 оны хагас жилийн байдлаар 1 литр сүү 1157 төгрөгийн өөрийн өртөгтэй гарч ирж байгаа. 1 литр сүү. Гэтэл фермүүдийн өөрсдийн борлуулсан үнийн судлаад үзэхлээр хагас жилийн байдлаар 958 төгрөг болж дунджаар. Одоо өөрөөр хэлбэл 1 сар одоо 2 сард бол үнэтэй борлуулж байгаа шүү дээ 1200-200-аар. Гэтэл 5 сар 7 сар гэдэг юм те. Энэ саруудад бүр 700 500 руу ороод ирдэг. За ингээд жилийн дунджаараа ингээд аваад үзэхлээр сүүний өөрийн өртөг нь 1157, борлуулалтын дундч дүн нь болохоор 958. Ингээд 1 литр дутмаас фермүүд 199 төгрөгийн алдагдал хүлээгээд явж байгаа өнөөдөр хүртэл. За ингээд нөгөө сүүний үйлдвэрүүдтэйгээ үнэ тохирё яри тийм ээ. Аль аль талдаа боломжтой байдлаар одоо энэ борлуулалтаа хийя гэхлээр том одоо Монголын толгой корпорацууд учраас ерөөс хүлээж авдаг. Тэгээ энэ тал дээр бол төр засгаас бас ямар нэгэн дэмжлэг хүсгэлээр зах зээлийн зарчмаараа явах хэрэгтэй. Бид нар үн тогтоож чадахгүй гэдэг хариулт сонсдог. За тэгээ энэ үн тогтоох асуудал маш хүнд байгаа. Ер нь бол фермүүд. Энээсээ ч болоод бид нар бол маш хүнд байдал үүдэг. Тэгээ яг цэвэр юу гэдэг өрсөлдөөн цэвэр зах зээлийн зарчмаар явж чадж байгаа юу? Чадахгүй. Тэгээ яагаад энэ зах зээлээрээ бас ингээд өрсөлдөө явах боломж муутай вэ гэхээр сүү өөрөө их онцлогтой үлдээдэг. Юу вэ гэхээр маш богино хугацаанд хадгалагддаг. Хэрвээ хадгалалтын хугацаа жоохон горим алдах юм бол муудчихдаг, гашилчдаг. Тийм учраас сүүн бүтээгдэхүүн бол маш сэрэг, шинэ сэргэгээр ард түмэнд очиж эрүүл мэндийн тэтгэх тийм тэжээл болох ёстой юм. Гэтэл тийм боломж нь нөгөө хадгалах тийм боломж нь бас фермерүүдэд хомсхон. Тэгэхээр яаж ийм үү? Үйлдвэрүүд өөрсдөө саваа тавьдаг. Тэгээд тэр савнд нь нийлүүлдэг. Тэгэхээр фермерүүд дуурах эрхгүй болж байна тийм үү? Үнэ ярих гэхлээр жоохон дуутай эсхийн цаашаа. Нөгөө дуурахгүй эсхийн аваад ингэхлээр зэрэг нөгөө хил ам хийсэн улсууд нь хасагдаад нөгөө сүүгээ яах юм? Богино хугацаанд гашилчдаг. Тийм учраас тэр
бас нэг гол монопол болох тэр нөхцөлийн бүрдүүлээд байна. Энэ бүтээгдэхүүний бас их онцлогтой холбоотой. Уг нь бол хүн амыг эрүүл аюулгүй хүнсээр хангах ёстой. Тийм биз? Ялангуяа сүү бол стратегийн хүнс гэж ойлгож байгаа. Сүү мах хоёр бол. Одоо бидний эрүүл байх кальцийг нөхөхтэй амин дэмээ дутагдалд оруулахгүй байх гэдэг утгаар. Тэгээд энэ бодлогыг одоо хэрвээ ингээд юу гэдэг сүү үйлдвэрлэгч нарыг боловсруулагч нар нь ингээд дээрлэхдэг дарамтлагдаг боодог байх юм бол энэ алдагдаж байгаа юм шүү. Яаж зохицуулах ёстой вэ? За яг хоо энэ ер нь сүү бол стратегийн бүтээгдэхүүн. Аль ч улсд бол энэ төрийн дэмжлэг энд ордог. За энийг бол бид нар төрөөс бас тодорхой хэмжээний урамшуул олгоё гэдэг бол одоо 12 оноос хойш бид нар одоо энэ улсуудтай нийлээд энэ сүүний нэгц холбоонд нийлээд хөдөлж жагаад өнгөрсөн жилээс харин сайдын багцд мөнгө тавигдаад ер нь бол төр оролцохгүйгээр энэ сүү бол өөрөө алдагдaltaй маш их зардал гардаг. Энэ бэлчээрийн мал аж ахуйтай зүүржүүлдэг. Бэлчээрийн мал аж ахуйг бол хариулаад тэгэл өөрөө юугаа олоод толгойд нэмэгдэжээр ингээд явцдаг. Эцэмцэн энэ сүүний аж ахуй бол ядтал захилгаан орж байдаг. Тэн дээр чинь хариулга малгай тижэл хилэн дээр нэм тавьж сүү гаргадаг. Тэгэхээр тэр өөрийн өөртөө өндөр гардаг. За ингээ үйлдвэрүүдийг бол бид нар зах зээлийн зарчмаар үйлдвэр чижиж танах тэдээр авах юм зах зээлийн зарчмд бол ингэж тулах төр бол тулгаж болохгүй. Тэр учраас төр тэнд явгаар оролцохгүйг төр ямар нэгэн байдлаар дэмжлэг татаас өгч явах хэрэгтэй. Гадны орнууд бол янзаар өгдөг. Сүүнд нь урамшуул өгчөөн, малд нь тижээлээр өгдөг, техник томцоомжоор өгдөг, тугуулд нь өгдөг. Энэ улс бол өөр өөр л дөө. Харин манайх л энэ дээр л бид нар нэлээд хөдөлгнөөс одоо урамшуул ер нь олгохоор Манайх яаж олгох гэж байгаа? Манайх бол одоо ер нь зөвхөн мөнгөөр олгох гэсэн энэ жилийн хувьд бол нэг 4 сайдын багц тавигдсан. Одоо бид нар журмаа гаргачихвал тэгэл цаашаа явах гээд байна л да. Бид нар бол ер нь яамны бодлого одоо бидний бодлого бол ер нь хуулиараа бол юу л да бүх одоо мал аж ахуй бэлчээр мал аж ахуйч олох юм юутай болчиход байгаа байхгүй юу. Тэгэхээр бид нар журмаа буруу гаргах юм бол бид нар айгүй их тийм юу ирэх гээд байгаа байхгүй юу. Одоо зүгээр бэлчээр мал аж ахуйтай хүмүүрэл би урамшуул аавна гэхэд өгөхгүй аргагүй болчихж байгаа байхгүй. Тэгэхээр энийг яаж зохицуулахаар журмаа зохицуулна. Журмаа яаж гаргахаар бид нар өвлийн одоо хүүтэн сэрүүний үйлдвэрлэл одоо сүү ховорцсон үед сүү өгч байгаа энэ улсуудаа төрхөө болох тийм л арга тэн дээр босруулалтаа бол тийм л байдлаар хийж байгаа. Тэгэхээр энэ тэр нь юу гэсэн эцсийн дүндээ юу гэсэн үг вэ гэхээр энэ ертөнцийн аж ахуй хөргөж байгаа улсуудаа л бид нар урамшуул олгоё гэсэн ийм л санааг агуулж юмаа хийж байгаа л да. Манай өнөөдрийн нэвтрүүлэг маань Mongolian National Broadcaster гэдэг энэ захин маягаар шууд явж байгаа. Тэгэхээр үзэгчид олон санал асуултууд ирүүлсэн байна. Эргээд энэ фермнүүдэд хандсан байна л хамгийн гол нь органик цэвэр бүтээгдэхүүн хэрэглэмээр байна. Чанарыг та бүхэн хэр яаж хангаж байгаа вэ? Чанар аюулгүй байдал бол 1000% гэсэн юм үзэгчийн санал байна. Чанар шаардлага хангаж байгаа хэсгээр яаж фермийн сүү Монгол улсад бол ерөнхийн нөхцөл байдлаар аваад үзэх юм бол байгаль цагуур одоо хэрэгжилж байгаа үндсэн тэжил үсийг аваад үзэх юм бол органик байх бүрэн боломжтой. Гэхдээ бид одоо фермийнхаа очиод органикаар бүртгүүлэх гэхэлэр хөрөнгө оруулалт хэрэгтэй. Өнөөдөр эрчимцэн мал аж ахуйд хөрөнгө оруулалт хэрэгтэй. Хөрөнгө оруулалт хийх юм бол нэгдүгээр юу хажих вэ гэхээр бид нар технологи нэвтрүүлж чадаад тэр технологиг нэвтрүүлэхдээ бид нар хоёр том юм хожно. Нэгдүгээр хожил нь юу байх вэ гэхээр өнөөдөр 6 гарч байгаа нэг үнэнээс 6 литр сүү авч байгаа бол тэр технологиг нэвтрүүлчих юм бол нэг үнэнээс 22, 25, 27, 30 литр сүү ч юм сан. Нэгдүгээрт. Хоёрдугаарт сааж байгаа сүү маань өөрөө чанар нь эрсдээчлээд тэр олон улсын хэмжээний манад гаргасан органикийн хууль дагаж гарсан журмуудад нийцэх хэмжээний тэр бүртгэлтэй тэр технологитой тэрнтэй явах боломжтой. Тэгэхээр өнөөдрийн хэлжүүлэг та бүгд ойлгож байгаа. Өнөөдөр бол фермийн аж ахуй эрчимцэн сүүний аж ахуй бол өдөр тутмынхаа зардлыг нөхөхдөдийн амьдралтай явж байна. Олон улсад ерөнхийдөө иймэрхүү байдаг. Нөгөө талаас хөрөнгө оруулаад технологио сайжруулах бүр техникийг л сүүнийх нь өөрөө өртөг буурах юм байгаа юм. Хэрвээ технологио сайжруулж чадах юм бол бид. Одоо өөрөө өртөг 1200 гэж байгаа бол магадгүй үнэхээр бидний тооцоогоор бол маш сайн технологи нэвтрүүлж чадах юм бол бид нар сүүний өөрөө өртөгд олон зур татаж авчирч боломжтой. Гэхдээ энэ бол хөрөнгө оруулаад технологи нэвтрээд 4-5 жилийн дараа гарах үрдүн шүү дээ. Ингэхдээ энэ талаас нь аваад үзэх юм бол өнөөдөр сүүний эрчим цай аж ахуй хөгжүүлэлтэнд бол хөрөнгө оруулалт хэрэгтэй байдаг. Тэгтэл тэр хөрөнгө оруулах мөнгө нь фермерүүдийн гар дээр байдаг. Тэрийг нөхөх орлого нь байдаг. Учраас энэ урамшууллын тухай асуудлыг бол маш их яригдсан. Маш их ярьж байгаа. Урамшууллыг бол одоо фермер эрхлэгчдэд өгье гэдэг бодлого явж байна гэж шүү дээ. Гэхдээ яаж олох уу гэдэг
Үнэхээр урамшуул болгоул та бүхэнд ямар бодит дэмжлэг болох юм бэ гэдэг дээр фермерүүд хариулаач. Ямар дэмжлэг болох вэ? Та бүхэн юу сайжрах юм? Шууд яг та. Өөрийгөө танилцуулаа. Би 21-р хорооны нарийн нэг хэсгийн фермер Гантар гэж юм байна. За бид нар бол одоо сүү үйлдвэрлэгч нар. Тэгэхэд бид нар төрөөс дэмжлэг бол зайлшгүй хэрэгтэй байгаа. Яагаад гэвэл бид нар бүх нөгөө үйлдвэрүүдийн 100% хараатаа амьдарч байгаа байхгүй. Тэгэхээр ерөөсөө үйлдвэр ямар үн тогтоон тэгэл тэргээр төрөний зогтуунгаа ярьсан шиг саваа тавихт нь бид нар хийх ёстой болчиход байгаа байхгүй. Төрөөс дэмжлэг ороод ирэх юм бол одоо өнөөдрийн 700 төгрөг дээр одоо тэр урамшуулга яригадаад байгаа чинь 900-аар зуны үед ороод ирвэл бидний сүү бол 100-аа бол нэг дахин нэмэгддэг байхгүй юу? Одоо өвөл манах 100 саадаг бол 100 дарааж 200 саа тий. Тэгэхээр чинь бид нарт бол намрынхаа өвс тижээлийг авахд өвлийнхаа бэтгэлийг хангахад тэр чинь маш том дэмжлэг болох учраас урамшуул биднэрт хэрэгтэй байна. Төр өөрөө энэ дээр оролцоод биднэрт тусцаа дэмжлэг үзүүлэхгүй болохоор бид нар яг одоо 90-ад оны ихэр Монгол улс чинь одоо бүх фермерүүд дампуураад ингээд үлдсэн. Тэрнээс хойш үлдсэн одоо тэр фермерийн аж ахуйг бид нар ингээд үргэлжлүүлээд аваад яваад байгаа юм л да. Энэ дээр бол дандаа гарч зардалтай гардаг юм. Одоо урамшуулал авал таны хувьд ямар бодит өөрчлөлт орох вэ? Танай фермер. За манай ферм дээр бол одоо наазах нь одоо бидний ферм бол одоо өөрснөө ингээд босгож бий болгосон ферм учраас яг одоо тийм томоохон хэмжээний том фермерүүд чиг тийм бүт зохион байгуулалттай биш. Наазах нь дулаан алдагдал байнга өгж яадаг. За өвс одоо яах вэ гэхээр бид нар өөрснөө байгалийн тэжээл бэлдээ тиймэрхүү юм авдаг. Түүнээс яг үнэтэй бас боломжийн төвшөнд нь малын одоо тий шаардлага хангахуйс тийм төвшөнд хэрэгжилж чадахгүй байгаа байхгүй юу. Тэгэхээр чинь тэгэл мөнгө санхүү нэмэгдэх юм бол нөгөөх малдаа өгдөг юм маань чанар нь сайжирна тий үн даг чанар юм чинь тэгэл өөрчлөлт орно. Тэр эдсэн ууснараад амжуулаад нөгөө сүү маань нэмэгдэнэ. Сүүний бидний амжилт чанар сайжирна гэсэн үг. Сайжирна. Тэгэл ер нь бол мөнгө санхүү хөшүүргэн доороосоо нэмэгдээд ирэхээр бидний үйл ажиллагаа бол тэртээ тэрэнгүүл дээшлэнэ. Сайжирна. Бидний сүүний чанарт сайжирна. Тэгэхээр одоо юу гэдэг урамшууллыг одоо хэдэн төгрөгөөр яаж олгоё гэсэн тийм судалгаа явж байгаа вэ? Өнгөрсөн оны төсвүүдээр бол урамшууллыг 4 тэрбум төгрөг тавигдсан байгаа. Энэ бол нэг тийм хангалттай мөнгө бол биш ээ. Одоо нодлон гэхэд 2018 онд одоо үйлдвэрийн аргаар бид нар 136 сая литр сүү үйлдвэрлэсэн байгаа. Гэтэл энийг ингээ бодоод үзэхээр 1 литр тутамд нь 100 төгрөг гэж бодохоор биднэрт 13.6 тэрбум төгрөг хэрэгтэй болно. Зүгээр л 1 литрт 100 төгрөг өгөхөөр гэтэл энэ 4 тэрбум төгрөгөө яаж хувааж яаж олох вэ? Хүнсний тухай хуулийн 8-ын 3 дээр бол малчин эрчимцэн мал аж ахуй эрхлэгчдэд мөнгө урамшуул олгож болно. Гэхдээ үйлдвэрийн техникийн шаардлагад нийцсэн түүхий сүүнд гэж байгаа байхгүй юу? Гэтэл ганцхан фермерүүдэд олгоод авах урамшуул биш болчихж байгаа. Малчид хүртэл хамрагдах болчихж байгаа. Дээрээс нь ярих юм бол одоо малын сүү гэж байна. Гэтэл 5 хошуу мал чинь тавуулаад аль төхөө ганцхан өхөрт төхөө ямаа төхөө гэдэг ингээд бид нар ингээд өгөх гэхээр маш их тооцоо судалгаа хэрэг болж байгаа. Яг бол түрүүн алтан гэрэл мэрэгчлэлтэй хэлсэн өвлийн уйлралд тийм ээ одоо сүүний хомсдолтой нөхцөлд бид нар бол урамшуулал өгөх бас тооцоонуудыг гаргасан, ажлын хэсгээрээ ярилцаж гаргасан бүх боломжтой хувилбаруудаа бол байнга ярилцаж хэлэлцэж гаргаж байгаа. Энэ дээр бол фермерүүдийн холбооныхан бол байнга оролцож байгаа, санал дэмжлэгийг авсан. Яаж өгвөл илүү оновчтой байх уу гэдэг талаараа тэгээд тэр юугаа саналаа боловсруулад одоо бид нар бэлтгэсэн. Одоо ингээд дээшээ засвараа оруулахад ер нь нийт сүүний хэрэглээний хэдэн хувийг үнэ за нэг хэсэг чинь бол ашиг шим сайтай мал Монголд оруулж байгаа нутагшуулж яана гэдэг энэ чинь сүүний чиглэлийн ямаа хүртэл явж байсан тийм үү? Ямнаас бодлогоор ингээ үг нутагшуулсан. Тэгэхээр ямаанаас хэдэн өв байдгийг үүн дотор одоо юу гэдгийг үхрийнх нь хэд байдгийг за хоньны сүүг одоо хэрэглэдэм үгүй мүү гэдэг тийм тооцоо байна уу? Хэдэн хувийн ер нь үхрийн сүү эзэлтэй? Ер нь бол энэ одоо яг нарийн хоньны хөтөд ямаанаар тэдэг гаргасан байхгүй. Энэ дээр бол хонь ямааных бол хов эзлэхгүй л дээ. Зүгээр ер нь энэ үйлдвэр гараа босруулж байгаа сүү бол бид нар бол 90% нь үхрийн сүү гэж үзэж байгаа. Зүгээр яг энэ нийт манай одоо байгаа одоо бидний фосфор хөтөлбөр дээр одоо дутж байгаа энэ
сүүгээ одоо гүйцэж нөхөхийн тулд бид нар гаднаас одоо фермерүүдэд ямар дэмжлэг үзүүлэх үү, хөнгөлөлтөө зээлийн дэмжлэг үзүүлэх, гаднаас одоо 5800 үхэр импортлын, энэ үхрийг импортлохдоо одоо энэ фермерүүдийн холбоо, фермерүүдийг байлгаж байгаад бид нар өөрсдөө энийг ер нь аль болохоор бид одоо фермерүүдэд яаж дэмжих үү, яаж эднийг өөдөө сайхан амьдруулах уу, энэ талаар л одоо яам бол бодлого усруулаад эднэртэйгээ хамтраад ажиллаж байгаа л да. Гэхдээ манай фермерүүд бас нэг дутагдлаа тал байдаг, гадныхаас нэг өөр кластер систем дээр халддаг. Жишээл одоо бид нар одоо хэлтүүлэг гадны фермерүүд бол зөвхөн сүүгээс сагаал сүүний үлдэрэл авдаг. Хэлтүүлгийн нэг тусгай нэг хоршоо ороод хийж яадаг, тэжээлийн нэг хоршоо авчираад өгч яадаг. Энэ кластер систем бол манайд арай нэг тийм нэг муу ажиглаад байгаа. Энэ дээр бол энийг бол бид нар бас яг нутагшуул ажиллуулах гал ингээд ажиллаж л байгаа л да. Бас нэг үе бол бас манай фермерүүд бас овоод ажгүй бас болцсон байж байгаа. Сүүний урамшуул дээр та бүхэн саналаа хэлээч. За. Сангийн 14 21-р оны засаг дарга 60 төгсны захирагч МЭГМОНРТ гэдэг юм байна. За манай 21-р хороор жаргал төгсөн Улаанбаатар хотыг сүүгээр хангадаг барьцаан сангийн аж ахуйдаас өөрлөсөн. За одоо эрчимсэн фермер аж ахуйнууд эхэлж байгаа. Төлөөлөл нэрсэн байгаа. За ер нь бол өнөөдөр манай энэ фермерүүдийн сааж байгаа сүү, амжиргааны төвшин хоног тусан буурч байна. Энэ бол одоо мэдгэхгүйс 4-5 жилийн өмнөөс авж исэн, орж исэн орлого өнөөдөр улам амсдж байгаа. За энэ юунаас шалтгаалж байгаа нөхөр нэгдүгээр тэжээл өвс шатхууны өнүүд нэмэгдсэнтэй холбогдуулаад энэ зардлууд нөссөнтэй холбогдуулаад зөвхөн өдрийнхөө одоо амийг зогоох, өдрөө өнгөрөх төдийл амьдрах хэмжээнд хүрчээд байгаа. Тийм тэгээд за энэнийг одоо дээшлүүлснээр одоо урамшил оргосноор ямар ашиг тусах байна фермер тэгэхээр нэгдүгээр сүүний өртгөн тогтмолж байна. За тэгэхээр авж байгаа орж байгаа орлого дээр нэмэгдэнэ. Энийгээ дагаад малаа сайжруулна. Үйлдвэр ухсааг сайжруулна. За ингэснээр сүүний гарц нь нэмэгдэнэ. 2 үнээс авдаг бол 1 үнээс авдаг болно шүү дээ. Тийм ээ. Тэгээд 16 литр сүү 2 үнээс авч ирсэн бол тэжээл нь одоо өгдөг тэжээл нь 1 ам болохоор зэрэг багасна гэсэн. За нөгөө талдаа газар тариалангийн чиглэлээр будаа тарианд болохоор зэрэг урамшилгоод хөнгөлөлттэй зээлийн нөгөөд бензиний нүнгүү өгөөд хураалтаас нь авдагтай адилхан. Энэ манай фермерүүд бас тэгмээр байгаа байхгүй. Эрчимчин тал руу илүү чиглүүлээд жишээлбэл одоо хажууд нэг 5 га газар өгөөд 25 үнэнд таасан ногоон тэжээл юм уу тий дарж тариалах боломжийг олгоод за жижиг оврын трактороор хангах хэмжээний тийм одоо урамшууллууд байвал бүр одоо эдгээр чинь цаашаа хөгжих. Нэгдүгээр цэвэр сүү гэдэг нь одоо юу гэхээр зэрэг бэлчээрийн сүү одоо гараараа сууж байгаа сүү, саалтураар сааж байгаа сүү хоёр чинь бол нэг ариун цэврийнхаа цэвэр байдалтай хүртэл шал өөр нөлөөлнө шүү дээ. Одоо бид нар цэвэр сүү хэрэглүүлээр гэдэг нь энэс эхлэх ёстой гэж би бодож байгаа. Төрийн бодлогын гол бодлого нь бол өнөөдөр яг хөөр зэрэг фермерүүдэд тусах хэрэгтэй. Тариалж тусчаад байна шүү дээ. Буудаа тарьж байгаа хүн чинь шатхууна хөнгөлтөөнөр авчиж байна. Тийм ээ. Хөнгөлтөө зээл олгож байна. Гэтэл манай фермерүүд яаж яах гэхээр хавар тариалтын үед ногоон тэжээл тарих үед нь хөнгөлтөө зээл олгочдөг. Намар одоо өвс тэжээлийн үед нь хөнгөлтөө зээл олгоод өвсийн хямдаар авдаг ч юм уу. Гүүл өвснийх нь үнийг багаар олгох тийм байлаа. За үйлдвэр боловсруулах үйлдвэрүүд бол үнэхээр монопол байна. Өөртөө үнэндэгтэй. Гэрв гэрээ хийхгүй сүүг нь авдаг. Өвөл сүү нийлүүлэхгүй бол 100 сүүг нь авдаг. Тэгэхээр ийм байдалтай байгаа учраас энэ дээр бол аргагүй одоо энэ төрийн бодлого бол дутагдж байгаа нь бол харагдаж байна. Одоо жишээлбэл юу гэдэг юм фермерийн аж ахуйг ямар одоо жишг загвараар хөгжүүлвэл илүү та бүхэнд ашигтай бөгөөд амар байх уу? Урдчлаа тэр урамшууллын тухай асуудал дээр нэг тодруулах хийчихв. Тэгэхээр энэ урамшуул төсөвт суулгах тухай асуудлаас эхлээд ер нь энэ урамшууллын тухай асуудлыг бол бид 10 хэдэн жил яриад явж байна л да. Тэгээ ашгүй нодны нэг төсөвт мөнгө суулсан. Гэтэл өнөөдрийн нөхцөл байдлыг бол бидний санаанд нийцэхгүй байна. Яагаад гэвэл тэр урамшуул үнэхээр 100% фермерийн гар дээр ирэх үү? Дунд нь өөр хаана газар очиж шингэчих нь нэгдүгээр асуудал. Хоёрдугаар тэр урамшуулга олох механизм нь үйл явц нь өөрөө фермерт хүнд сурталгүй, саад тэггүй, ийм байж чадахгүй юу гэдэг гээд ерний хэмжил ер нь тэр урамшууллын мөнгөийг олох нь юу гэдэг бид нарт ерөөс эргэлзээд өрөөд. Төрөн бол одоо ярьж л байна л да Монголын сүүний нэгдсэн холбоо оролцсон гэж. Оролцсон. Юуны
ажлын хэсгийн хоёр чухал суусан ажлын хэсгийн хорол дээр бидний саналыг бол хүлээж авдаггүй. Ерөнхийдөө тэнд чинь тэгээд яриад өнгөрдөг бидний саналыг сонсоод өнгөрдөг их хөтлж байгаа хүн бидний саналыг ингээл хэсгээл тойруулга гараад байгаа байхгүй юу? Одоо яагаад гэвэл сайн мэдэхгүй. Тэгээд бид нар бүр аргаа аваад одоо тухайлбал 2019 оны 6 дугаар сарын 26-ны өдөр улаан сайд хандаад албан бичиг өгсөн. Эрчимдсэн малаж сүүний эрчимцэн аж ахуй Монгол улсад яаж хөгжүүлэх талаар та бүхэн бидний санал бодлыг нэг сонсооч ээ. Нэгдүгürt. Хоёрдугаар тэр урамшуул олох журамд бидний санал бодлыг тусгаж өгөөч ээ. Гэт саналаа бүх танилцуулга 10-20 хуудас материал хавсаргаад дээрэс нь одоо манай 21 дугаар хорооных мэдж байгаа 21 дугаар хоронд 2 удаа хурал хийгээд 200 хэд 300 гад хүний гаруйш цуглуулад энэ саналыг дэмжиж гинэ гэсэн бичгийг бид улаан сайдад болон хүнсгэдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны мал аж ахуйн бодлогын хэрэгжил зохицуулах газрын дарга Батмөх танаа гэдэг. Дээр нь хүнсгэдэй аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хүнсний үйлдвэрийн бодлогын хэрэгжил зохицуулах газрын дарга Антох танаа гэдэг бичиг өгсөн. Өнөөдөр 9 дугаар сарын товчлоод авчих юм бол 26 гэж бодоход бид нар 3 сар болоход төрийн байгууллагаас хариугаа авах гэж сууж байна. Одоо тэр хоёр газрын төлөвлөлт даргад хандж байгаа юм бэ гэхэлэр энэ урамшууллын журам боловсруулах ажил энэ юуны мал аж ахуйн газартай биш хүнсгэдэй аж ахуйн яамны боловсруулах үйлдвэрийн хариуцдаг газарт нь явж байгаа. Тэгэхээр чин тэр газар маань боловсруулах үйлдвэрийн эрх ашиг эхэлж хамгаалах хэрэгтэй юм уу? Мал аж ахуйн эрх ашиг төрүүлж тавих уу гэдэг асуулт гарч ирж байгаа биз. Тэгэхээр чин бид нар тэр хүнсгэдэй аж ахуйн яамны тэр хүнсний боловсруулах үйлдвэрийг хариуцж байгаа газрынхны ажлаа тийм хийж ийм хийж ингэж хэлэх хэрэг байхгүй. Журмыг бол ерөнхийдөө боловсруулах үйлдвэр тал руугаа татаад хийгээд байгаа. Төсөл нь одоо явж байгаа төсөл нь. Тэд нар бол зүг л дээ шүү дээ ажлаа хийж. Гэтэл мал аж ахуйн газрын юуны санал тэнд хэрэг орж байна. Бидний санал хэрэг тусч байна. Энийг сайд ягаад анхаарч болохгүй гэдэг асуудал тавьж байгаа. Тэгээ яг үннийг хэлэхэд бол өнөөдөр бид хэдий төсөв 4 тэрбум төгрөг тавигдсан ч гэсэн тэр 4 тэрбум төгрөг нэгдүгээрт ерөн сүүний урамшуул зарцуулагдах нь. Хоёрдугаарт яг 100% фермерийн гар дээр ирэх үгүй юу? Гуравдугаар тэр эрэхтэй нөгөө сүүч нь өдөр болгон тушаагдаж өдөр болгон ингэж урсч байгаа процесс учраас маш сайн орчин үеийн мэдээллийн IT технологи дээр суурилсан маш хүн зөрчилгөө шууд урсаад гарч явах хэрэгтэй. Тийм процесс байх хэрэгтэй гэж харагдаад байна. Тэгэхээр тэр нөхцөл бүрдэх нь үгүй юу гэдэг бол бидний эргэлзээг маш их төрүүлж байгаа асуудал байна. Тавьдсан өгнөө гэдэг тэндээс тэгэд шүү дээ. Фермерүүдтэй өгнөө гэж сайн хэлж байхгүй. Хүнсгэдэй аж ахуйн яамны үйлдвэрийн сайт дээр журмын төсөл хилцүүлэг явж байгаа юм. Гэтэл төсөв нодны 11 сард батлагдсан. Одоо ганцхан сарын дараа үндсэндээ 11 сар гарлаа гэхэд одоо болтол урамшуулал бид нар батлаагүй явж байгаа юм чинь. Энэ ондоо багтаж урамшуул өгч бид нар чадах уу? За. Чадах уу? За яг бидний зүгээс бол одоо журмаа бол боловсруулад одоо юугаа хилцүүлэг хийгээд энэ улсууд саналаа өгсөн тусгасангүй гэж байна. Туссан ч юм байгаа, тусаагүй ч юм байгаа. Тэгээд журам бол яг журмынхаа дагуу веб хуудсан тавиад нэг сар тавьдаг, хилцүүлэг хийдэг маш олон санал зэтгэд ирсэн тэрийг аваад тусгаад бид нар бол одоо сайдын зөвлөөр оруулах бэлдээд 7 сарын хэдэн жилээ 2-нд сайдын зөвлөлд оруулах гэсэн энэ тодорхой үйлчлэгэн хойлцсон байж байгаа. Энэ юутай холбоотойгоор мал хамгаалсан яг нөгөө сүүний урамшууллыг маань олох сан маань татан богдсон засгийн газрын тогтоолоор тэгээ мөнгөнд байхгүй болсон юм шиг дүгэж байна. Мөнгөнд байгаа. Яг тэрийг хэрэгжүүлэх нэг агентик маань олгож байгаа байхгүй юу? Тэгэхээр одоо жижиг дунд үйлдвэрээр явах байх гэж бодож байна. За бид нар бол одоо яг энэ 10 сард оруулна, дахиад оруулна гэж байгаа. Тэгээд орох юм бол захаар ороод засаг хэрвээ тэрийг журам батлах юм бол олгогдно. Гэхдээ одоо яг хилцүүлгийн шатанд явж байгаа журмын төслөөр бол үнэхээр бидний санал огт тусаагүй төсөл явж байгаа. Та бүхэн яг ямар санал тавьсан? Бидний тавьсан санал бол ерөөсөө мэдээллийн нэгдсэн тогтолцоон дээр тулгуурласан. Огт хүнд сурталгүй. Тэгээд фермерүүдийн оролцоог маш сайн хангасан. Ийм тогтолцоо ажиллах хэрэгтэй гэж байна. Яагаад фермерийн гар дээр 100% очих хэрэгтэй гэдэгт бид нар маш их санал зовоод байна гэхээр одоо нэр заагаад хэлээд яг зүгээр ер нь урд өмнө олгож ирсэн урамшуул дээр гашуун туршлага гарсан. Тухайлбал одоо би урамшуултай бүтээгдэхүүнийг би танаас худалдаж авъя гэж бодъё. Тэгэхээр би одоо тухайлбал одоо юу гэдгийг А гэдэг бүтээгдэхүүнийг би танаас худалдаж авахдаа зах зээл үнээр би 1000-аар худалдаж авч байгаа. Тэгэхээр танд санал болгоно. Та урамшууллын падаа авах уу? Тэгэхээр та урамшууллын падаа авна гэвэл таны энэ А гэдэг бүтээгдэхүүнд урамшууллын 400 төгрөг өгнө.
Тэгэхээр та надад А гэдэг бүтээгдэхүүнээ юугаар өгчих. 600 төгрөг өгчих. Тэр үлдсэн 400 та урамшуулаас аавна үз. Эцсийн дүн таны гар дээр 1000 төгрөгөд очиж штэ гэх. Ингээ шийдчихдэг гашуун туршлага бай манайд. А хэрвээ сүүн дээр ингэх юм бол тэр урамшууллын 400 төгрөг нь боловсруулах үйлдвэрт чингэн өгөхөөс биш юм уу тэр сүг худалдаж авч байгаа субъект чингэн өгөхөөс биш сүг үйлдвэрлээд яг худалдаж байгаа фермертэй ирнэ гэдэг бол бас маш эргэлзээтэй байгаа байхгүй. А гэтэл урамшууллын үндсэн зорилго нь дотоодын түүхээс үүний үйлдвэрлэлийн хомсдлыг арилгаж иж хүн амынхаа шин сэрэг сүүсэн бүтээгдэхүүний хэрэгцээг нэмэгдүүлээд дагаад эрүүл мэндийн өсгөл сайжруулах гэж байна шүү дээ. А түүнээс биш хин нэгэн фермер гэдэг юм уу нөхөр амарцан гэлний фермийг өөдөнд татах нь гол зорилго биш байхгүй манай сүүний урамшууллын хувьд. Энэ төрөчийн яригдсан хоёр асуудал төр бас ингэж хэлье. Урамшуул болохоор ямар үр дүн гарах юм бэ гэж тийм ээ. Тэгэхээр нэгдүгээрт урамшуул болохоор бодит үр дүнгууд гарах юм боломж нэгж. Юу вэ гэхээр малынхаа дижээл, малыгаа эрүүл байлгах, шимтэй дижээлэр дижээгээд эрүүл малаас зүү авах юм бол тэндээс ашиг шимэн нэмэгдэн хоёрдугаарт хэрэглэгчд очих чанар, сүүний чанар сайжир. Ийм нэгдүгээрт юу байгаа юм. Бодлого одоо зөв шийдвэр гаргах. Дараагийн нэг асуудал нь юу вэ гэхээр манай ерөнхий сайд хөрөлсөх 3 гол бодлого барьдаг. Юу вэ гэхээр дотооддоо эрчим хүч, шатхуун, хүнсийг үйлдвэрлэе гэсэн ийм 3 гол асуудлыг барьж байгаа. За нөгөө 2 асуудлын бол нэлээд шийдвэрлээ явж байгаа шүү. Гэтэл хүнс гэхэд ярихлаар хүнсэн дотор 4 бүтээгдэхүүн, стратегийн бүтээгдэхүүн байна. За сүү мах, гурил, ус гэсэн юм 4 бүтээгдэхүүн. Гэтэл сүү маань гадаадын импортын харьяат байна. Түрүүн хэлээд л тоон дээр маргаад байгаа шүү. Яг үндсэндээ бол дотооддоо нэг 20-30% шингэн сүүгээр хангаж байгаа. Гадаадаас бол хуурай сүүгийн 70-80% нь оруулж байна. Тэгэхээр хуурай сүү гэдэг маань хүний эрүүл мэндийг тэтгэхтэй ямар байх вэ? Шин сэргэг шингэн сүүгээр хүн амтаа хэрэглэхэд эрүүл мэндийг яаж тэтгэх үү гэдгийг олон улсын судалгаагаар маш сайн тогтоочод байгаа. Тэгэхээр хэрэглэгч яагаад сүү хэрэглэх ёстой юм бэ гэдгийг бол одоо их сурталчилж байна шүү дээ. Тэгэхээр энийг хүн болгоо ойлгож байна. Тэгэхээр айл болох түрүүн урамшуул болох юм бол нэгдүгээр чанар сайжирж байна, хоёрдугаарт үнийн асуудал бас зохицуулах. Гэхдээ энэ үргэс авсан юм шиг биш л та тийм. Өнөөдөр үг нь 2, 3, 4, 5 жилийн дараа үр дүн гарна. Тэгэхээр ерөнхий сайд ийм чиг хандлага бариад стратегийн бүтээгдэхүүн дээр урамшуул болгоё гэдэг ингээд хүнсээ бүр дотооддоо үйлдвэрлэх бүрэн боломжтой гэдэг ингээд хангах зорилтойгоо явж байхад өнөөдөр өгсдөө тэр 11 сар төсөвт батлагдсан урамшууллын мөнгө өнөөдөр хаана явж байгааг нь мэдэгдэхгүй. Хаана хэн журам гарах гэж байгааг яаж түрүүчийнхээ алдаануудыг давтахгүйгээр шууд фермерүүдэд олох вэ гэдэг энэ асуудал нь ямар ч ойлгомжгүй явж байгаа. Түрүүн Сарандагийн мэрэгжилтэн бол хэлсэн 4 тэрбум төгрөг гэдэг бол бас тийм их биш ээ. Тэр одоо яг одоо нөгөө сүүгээр нэг ангилах юм бол яг малчтад гэх юм бол яг нөгөө хууль дүрмд журамд байж байгаа үг заалтаар бол малчин фермер хичээд байна гэх тийм. Хэдэн төгрөгний одоо олгол та бүхний яриад байгаа яг энэ үр өгөж гарах юм. 1 литр дутан дээр жишээ. Бид нэр тооцоо хийгээд үзэхэд түрүү өөрөө өртгөн ярьлаа. Ерөнхийдөө 1 литр сүүнд бол 500-аас 600 төгрөгийн урамшуул болгох юм бол цаашдаа явах юм боломж байна гэж бид нар бол тооцоо хийсэн байгаа. Тэр 4 тэрбум гэд хүрэлцэхгүй гэдэг тийм. Мэдээж бүх одоо 60 сая мал дээр тооцоо хийгээд дэлгэнтэй болгон дээр нь урамшуул болгоно гэх юм бол асуудал. Энэ бол хэд болох юм. Тийм учраас юмыг ирэмблэх ёстой. Яагаад төв суурин газрын хүн амыг эрүүл байлгахын тулд шин сэргэг сүүн бүтээгдэхүүн хэрэгтэй юм бэ гэдэг онцлог тэрнийгээ бид нэр зөв тодорхойлоод стратегийн бүтээгдэхүүн гээд хуулийн дээрээ заачаад байхад тэрнийгээ хайчаад байна шүү дээ. Тийм учраас л энэ асуудал үүсээд байгаа. Хэрвээ манай яам энийг 11 сар дарахгүйгээр одоо энэ чинь үндсэндээ сарын бүх жилийн бүхс болоод ирэхлээр нөгөө хэрэглээгүй мөнгөийг шууд сангийн яам татаад байна шүү дээ. Тэгэхээр яах энэ фермерүүд зүгээр хий хоосон хүсээд гордоогоод ингээд хаях ийм л шинжрүүг орчод байна л. Тийм учраас өнөөдөр бид нар энэ урамшууллыг
ерөнхий сайдад бас хүрэх гэсэн үүднээс олон нийтэд бас энэ мэдээллийг хүргэхийн тулд энийг явуулж байгаа. Тий, өнөөдөр бол энэ нэвтрүүлгийг бас үзэх байх гэж найдаж байна. Тэгэхээр сүү үйлдвэрлэгчид та бүхэн заавал сүүний үйлдвэр одоо сүү боловсруулагч нарт өгөөл ингээл одоо юу гэдэг хямдхан өгөөл дээрлэхүүлээд байхгүй өөрөөсөө одоо юу гэдэг нэм үртэг шингэсэн гэж ярьдаг ийм бүтээгдэхүүн одоо тараг цэцгийн юу гэдэг энийг үйлдвэрлээд зах зээлд нийлүүлж болдгоо юм. За юу л да. Фермерүүд гэдэг чинь өөрсдөө маш их хүнд хөдөлмөр эрхэлдэг усуд байхгүй. Хоногийн 24 цагийн таваар 16-7 цаг тасралтгүй ажиллаж байдаг. Хоёрдугаарт тэр хүмүүсийн хөрөнгө санхүүний боломжийн асуудал яригдана л да. Тэр одоо өдөрт тухайд нэг 300-400 литр сүү нэг 20 тогоон төр хөөрүүлээ суух уу гэдэг чи хэцүү. Тэгэхээр заавал тоног хөрөв байж таарна. Тэндээс үйлдвэрлээд гарсан бүтээгдэхүүнийг нэг уулын ам амнаас нэг 100 км 50 км-ийн эндээс ингээд нэг жоохон юм зөөгөө давхлаар тэр өртөг зардал нь хэд болох вэ? За тэрэнд нь давхиж явах хүн хүчин хэрэг байх уу? Тийм ээ. Одоо эдгээр чи өөрсдөө нөө ажилчдынхаа хомсдолд орсон улсууд шүү дээ. Ажилчин олддгоо. Тэгээд нэг хүний хийх ёстой хөдөлмөрийг 4 дахин нугалсан их хөдөлмөр хийдэг улсууд шүү дээ. Монголын фермерүүд гэдэг чинь. Тэгэл бүгдээрээ тийм хэцүү орчинд ажиллаж байгаа шүү дээ. Тий. Яг энэ дээр нэг ийм л гаргалгаа харагдав. Бүгдэнд нь л хэцүү байгаа шүү. Сүүсүүн бүтээгдэхүүн үйлдвэрлэх нэмэн үртгийн хэлхээ гэдэг юм байна л да. За тэр малын тэжил тариалахаас эхлээд тэрэнд хэрэгжилж байгаа бордоо услахааны талбайгаас эхлээд яг эрчим хэрэглэгч дэлгүүрээс очоод мөнгөө төлөд авах хүртэлх энэ нэмэн үртгийн хэлхээний ингээд маш олон кластерууд байна. Энэ хоорондох онлын төвшөнд маш тодорхой болцсон интеграцийн арга хэлбэрүүд байна. Тэр интеграцийн арга хэлбэрүүдийг зөв ажилуулах юм бол энэ хэлхээ маань өөрөө зөв ажилтдаг. Энэ агуулгаар аваад үзэх юм бол өөрөө тэжээлээ тариад, өөрөө өвхрээ саасан сүгээ өөрөө тээвэрлээд, өөрөө босруулах үйлдвэртээ босруулаад, өөрөө дэлгүүрт хөргөж өгнө гэх юм бол энэ бол хөдөлмөрийн хуваар гэж юм байхгүй болчиход economy of scope гэдэг юм да. Ийм үзэгдэл алга болчихдог учраас энд эдийн засгийн үр ашиг болчихдог. Тэгэхээр босруулах үйлдвэр нь бол босруулах үйлдвэрд бие дагаад нэг кластер тэр тусдаа байж ах сүү үйлдвэрлэгч буюу түүхийд үйлдвэрлэгч нь тусдаа нэг кластер байгаад энэ хоёрын дундах энэ логистик тэрний оролт энэний оролт гаралт энэ нь бол интеграцийн төвшөнд явна гэхээс биш нэг хүн 2 гар 10 хуруугаар энэ бүх ажлыг зэрэг хийхэд боломжгүй. Тий би тэгээд түрүүний миний нөгөө асуудаг асуулт чинь хамгийн боломжит хувилбар юу вэ гэж. Яам одоо энэ фермүүдийг хөгжүүлэх чиглэлээр одоо жишг гэдэг ч юм уу тий ингэж ажиллах та бүхэн үр дүнтэй байна. Ашигтай байна. Энэ дээр ч урамшуул өгчих юм бол ийм байна гэдэг тийм судалгаа хийгээд жишг юм фермийг гаргаад ирсэн тийм жишээ байна уу? Та бүхэн одоо яг тийм жишээ байна уу? Одоо сүүний нэгдсэн холбоо та бүхэн ямар судалгаа хийсэн? Энэ асуултанд та бүхэн бүгдээ хариулаач. Яам. За ер нь бол манай фермерүүд бол одоо нэг нийтдээ Монгол Улсын хэмжээгээр нэг 1900-аад фермер бүртгэлтэй байдیں۔ За үүний ихэнх нь нэг 90 гаруй хувь нь бол нэг 20-оос нэг 15-аас 30 хүртээ. Тэгээд дунджаа нэг 50 хүртээ юм байдаг. Ер нь фермерийн малж байгаа малын тоо өөрөө цөөн болгосон ашиг орлого нь багасдаг. Ядаж 100-аас 200 үнэний ферм байж 200 үнэний ферм байж тэр бол олж нөгөө фермертэй өгөх ашиг нь илүү хэдийгээр бага ашиг гарч яасан ч тооны хоолноор илүү ашиг өгдөг. Тэгэхээр яг бид нар бол гаднаас бол одоо 16 14 5 оны үеэлээс цэвэр үлдэр хөрүүд импортлсон одоо бол жинхэнэ одоо манай Монголд дэлхийд жишг фермүүд 4 5 бий болчиход байгаа. Тийм учраас манайхан бол одоо нэгж одоо фермерээ томсгож өтгөх дардлаа бууруулах ийм л арга хэмжээ авчиж байгаа нөхөс нуус нэг 10 20 үнэ зуны үйл эрдэнэ бэлжээж чаал бэлчээрээ явуулчихал өвөл нэмэлт хичээл хийгээд ашиг олохгүй. Та бүхэн юу хэлэх үү? Энэ дээр за. Шууд. За миний хувьд бол за. Залуу хүний хувьд бол ерөнхийдөө залуу фермерчд маш их цөөрч байгаа. Маш ховор. Тэг яагаад ингэж юм гэхээр улс төрийн бодлого энд оролцоо байхгүй учраас залуучууд ер нь ажлаас одоо зугтсан малчин олддоггүй сүүний урамшууллын сургаар сүүний үнэ дахиад сүүний үйлдвэрүүд унгаачихсан. За тэгээ хүнс хөдөөж явах юм ч юм уу энэ салбарын улсууд бол ер нь төдийл нэг тоож анхаардгүй. Яг зургатаар яг ярьдаг мөртлөг
бодит зүйлэр нь бол байдгүй. Магадгүй энэ газар тариалангийн салбар шиг цогцоор нь шийдэхгүй бол өнөөдөр нэг сүүний урамшууллын нэг ганц 200 төгрөгөөр бол энэ сүүний үйлдвэрлэл бол цаашд бол явцвал үнэхээр муу байх хаа. За миний хувьд бол тэгж бодож байгаа. Тэгээ хөдөж явах яам ч юм уу улсын бодлого бол ер нь бол зүгээр сайн буханы үр авчраа хийлгэхээр ч юм уу өнөө сууарчдаг. За тэгээ очоо бүртгүүлээд одоо манай фермер орж гараач ингэж тэгэж ихт бол заа гэд ярьдаг боловч яг ирдэггүй. Тэгээ ерөнхийдөө бол бид нар дээр бол эзэнгүү. Одоо тэгээ энэ эзэнгүү орон зайд бол араас одоо бидний үеийн залуучууд одоо орж ирэх хүн баг байхгүй болчихлоо. Хүмүүс шантарч байна. Одоо тэгэхээр энэ цаашдаа бол залуу хүний хувьд залуу фермер гэж одоо баг байхгүй болж эхлэх юм шиг. Одоо улс орны энэ бүхнийг харж үзэхгүй бол цаашдаа бид нар магадгүй хятадаас ч юм хаанаас ч юм уу сүүгээ нийлүүлж авдаг ч юм тийм улс хараад болох нь гэж магадгүй. Энийг таны уучлаарай. Таны яриан цаа нэг ийм зүйл дурдагдлаа шүү. Сүүний урамшууллын сургаа сүүний үнийг унгацсан гэж. Та нэг тодруулаач. За энэ талаар бол манай тэргүүнд тайлбарлах байх. Гэтэ ерөнхийдөө нэг тиймэрхүү одоо тэгээд 100 нь болохоор сүүн хямдхан, намар болохоор туглаа зардаг. Тэгэхэд гítэл бензин тосны үн жил болгоно нэмэгдэж байдаг. Тэгээд намар өстэй жил авах болохоор фермерчд маш хэцүү байдалд ордог. Иймэрхүү байдалтай байгаа улс орон цогцоор нь шийдэх хэрэгтэй. Газар тариалангийн салбар шиг энийг хүлээж аваад биднийг дэмжихгүй бол өнөөдөр нэг сүүний урамшууллаар бид бас урагшлахгүй. Залуу хүний хувьд. Энэ бол залуучуудын хувьд байхгүй орон зай хэлж байна. Та нар одоо энэ дээрээс бидний энэ ярьж байгаа ярьслыг хүлээж авч шийдэхгүй бол залуучууд байхгүй. Цаашдаа энэ юу фермер аж юу болох вэ? Юу хэлж мэдэхгүй төсөөлөхгүй. За, үүн дээр та хүн юу хэлэх вэ? Яамны тайлбарыг сонсоод бодлого хэрэгтэй байна гэдэг нь шүү дээ. Залуучуудыг илүү энэ салбар руу оруулж ирэх. Ер нь бол яам бол бодлогыг бол янз бүрээр тодорхой гаргацсан байж байгаа. Одоо бүр сүүлд нь Монгол малчин хөтөлбөр хөтөл бид нар боловсруулж байна. За эрсэмцэн малч хөнгөл дээр дөрөв өгдөөсний хөтөлбөрөө боловсруулж. Энэ дээр бол тодорхойгоор бид нар заагаад өгсөн. Одоо фермүүдээ ямар хамгийн бага хөнгөлтэй зээл олгоё. Гаднаас одоо өндөр альчнтай өхрүүдийг оруулж ирж байгаа. Тийм тоног төхөөрөмжийн хэмжээнд бид нар хөнгөлтэй өвнөр олгоё. Тийм ээ. Тэгэл одоо юу байдیں۔ Одоо эднийг мэдэг чадварыг дээшлүүлэх гадаад дотоод тусал судлуулъя. Энэ хөтөлбөр дээр тодорхой заасан байж байгаа. Тэгээ яг хуу энэ хөтөлбөр маань яг 18 оны 19-26 загссан учраас 19 онд хөрөнгө суугаагүй. За мал ах масган дээр бол жил болгоны 2 тэрбум төгрөгийг бид нар хөнгөлтэй зээлээр олгодог байсан. Сан маань татан богдоод энэ мөнгө жидүр ороод алга болсон. Тэгэхээр 20 оноос эхлээд бид нар 20 тэрбум төгрөг бол төсөвлөсөн байж байгаа. Энэ мөнгийг орж ирэхээр бид нар бол энэ фермүүдийнхаа юу ярьж ягаад энэ дээр бид нар тусгай дэмжлэг төсөөлнэ. Гэтэ энэ мөнгө бол зөвхөн сүүний өхрийн аж ахуйр хэлж байгаа нутууд очихгүй. Энэ дээрс махны өхөр, сүүний өхөр, хоон тэгэл бус аж ахуйнууд биш дахиад хаа гэж зөвгийгээл олон эрдэмтэн аж ахуй олон салбар яаж гэдэг учраас бүгд л гэж байна. Түрүүн Монгол улсад одоо ямар байдлаар хөгжүүл хамгийн боломжтой зөв хөдөлгөх вэ гэдэг асуулаа. Тэрний өмнө одоо ингээд Монгол улс яавал хамгийн зөв бодлогоо тавих юм бэ? Зөв бодлогоо тавьчвал манай фермерүүд бол бид нэр өөрсдөө хөгжүүлээд явчих бол хүслээр хэмнэлт бидэрт дүүрэн байна. Гэтэл бодлого байхгүй. Бодлого нь ядаж чиглэл нь ч ямар ч тодорхойгүй тийм. Гэхдээ байна гэдэг шүү дээ бодлого. Байхгүй. Одоо 4 тэрбум төгрөгийг урамшуул тавилаа гэдэг нэг дуулан гаргангуутал тэр далмаар нь боловсруулах үйлдвэрүүд үнэ унгаац. Одоо энийг сааруулахын тулд тэр үнэ унгаасан тэр сааруулахын тулд ямар бодлого байшсан. За тэр 4 тэрбум төгрөгийн аюулыг түрүүн хэллээ шүү дээ. За өнөөдөр ингээд фермерүүд 700 төгрөгөөс үгөө өгч итл урамшуул өгөөд эхлэнгүүтэл 1 литр сүүн дээр эндээс 500 төгрөг гэж байна. 500 төгрөг өгөхөөр улсаас шийдлээ гэхэд сүүний үйлдвэрүүд 700-аас 500 асаад 200 төгрөгөө бид нар авнаа гэд босоод ирвэл яаж өөдөөс нь хариу барих. Фермүүд бол яаж чадахгүй. 72 цагийн дараа тэр сүүг ашиглаж байгаа учраас өхөөс аргагүй. Хүнсний тухай хуулийн дээр ч гэсэн сүүг шанагдаж зарж болохгүй. Мэргэжлийн хяналтанд торгоно. Бүр тэр хот руу оруулж ирж болохгүй гэдэг ингээд юм яриа явж идэг. Тэгэхээр бодлого байгаа гэж яриад байгаа бол бодлого нь хөрсөн дээр ерөөс буухгүй байгаа байхгүй. За тодорхой хэмжээнд монопол болсон энэ хідэн үйлдвэрүүдийн монополыг яаж сааруулах юм? Одоо яам тийм бодлого байна уу? Монополыг яаж сааруулах юм? Энэ фермүүд ингээд бүр шулуулаад дуусч байна. Үнэхээр. Гэтэл энэний эсрэг за энэ хідэн үйлдвэрүүд үнэхээр энэ сүүнийхээ үн дээр юм монопол тогтоогод байгаа бол бид нэр урамшуул өгөхдөө нэгдсэн гэрээ тэ фермүүдийг төлөөлж байгаа байгууллагатай
үнийн нэгдсэн гэрээ байгуулах эрхийг өгөө. Одоо ингэж болох уу? Ингэжээж эн чинь Зохистой хүн бол одоо 700 төгрөөр нийлүүлж байгаа гэж байна шүү дээ. Тийм үү? 7-800 төгрөг. Тэгээд 400-500 төгрөг гэхээр нэг 1200, 1300 орчим төгрөг болох нь дээ литр сүүний үн. Ийм байх юм бол та бүхэнд их тааламжтай болох нэ. Тэгэхээр одоо юу гэдэг нь за магадгүй сүүний үйлдвэрд авахгүй гэдэг юм бол та бүхэн өгөхгүй байж болтгүй юм. Үгүй нэг хэсэг хугацаанд үгүй нэг саахгүй байж л байгаад тэгж болохгүй юу? Хүүхдийн өвдөд энэ мал хэцүү дээ. Яг нэг удаа өдөрт одоо 2 саадаг үнийг нэг удаа саахгүй хад шууд өвдөж байгаа. Тэгээ 1200-аар өгнөөгөө суугаад ээж юус болохгүй юу? Чадахгүй юу? Чадахгүй. Нэг бол асах хэрэгтэй болно. Нэг бол өгөхөөс өөр. Нэг бол нөгөө өхрөө өөр зорилгоор хэрэглэх хэрэгтэй болно. Сүүний биш зорилгоор хэрэглэх хэрэгтэй болно. Зааслах хэрэгтэй болно. Тэгээ одоо заацлах гэдэг юм одоо нөгөө арьсан үнэтэй болох нь махан үнэтэй болох нь ясны үнэтэй болох нь гэж хайж. Тэгэхээр ийм байгаа. Ер нь бол социализмын үед энэ эрчимсэн одоо механиксэн бэрм гэж ярьдаг байсан. Тэрийг улс өөрөө намын төв хорын энэ салах хорооны дарга нь өөрөө удирдаад ийм фермүүдийг 20 хэдэн жил бас байгуулсан. Тэр маань одоогийн яриад байгаа нэмэн өртгийн сүлжээгээр хийжсэн байхгүй. Одоо зах зээл дээр орсон нөгөө бодлого нь тийм биш. Нэг жижиг юмыг барьж ингэж хийгээд байгаа учраас нөгөө цогц юм байхгүй учраас боловсруулах үйлдвэрүүд нь дэлхийн хэмжээний хөгжилд ирсэн. Техник технологийн үед. А гэтэл нөгөө фермерүүчэн дээр доод түвшинж явж байна шүү дээ. Ингээд ирэхлээр энэ хоёрын нөгөө зохицолгоо. Уйлдаг байна. Одоо жишээлх юм бол үйл үзэгдэгч гар буюу нөгөө зах зээлийн хуулиараа зохицуулагдана гэсэн юм бай. Тэгээд замбраагүй болгоод хайцсан байхгүй юу? Энд ажилдаггүй тогтолцоо. Ягаад гэвэл худалдагч нь худалдан авагч нь худалдагчаас цөөхөн байхгүй. Эн чинь нөгөө бөөний худалдаа. Эцэг хэрэглэгчд очдог өрсөлдөөнөөр шийддэг зах зээл биш. Одоо тохиол би түрүүн жишээ татлаа. Түүхийн сүү худалдаж авдаг боловсруулах үйлдвэр гарын 5% багтана. А гэтэл сүүгээ зардаг фермер өвлийн үйлдвэрлэлийг аваад үзье л да хамгийн зөвхөн сүү үйлдвэрлэгч сүүгээ үйлдвэрлэж байгаа. 1000 хэдэн 2000. Тэгэхээр чинь энд өрсөлдөөнөр явна гэж бол ерөөсөө байдгүй. А зүгээр нэгдсэн бодлогын хөгжлийн нэгдсэн бодлого гэхэлэр тухайлбал яам бол ингэж байгаа юм. 300 400 үнэтэй ферм ашигтай гэж. А гэтэл бодиттой амьдрал дээр 30 үнэтэй ферм ашигтай. А юу хэрэгтэй вэ гэхэлэр санал нэгдэж байгаа нөхцөл тэр интеграц хэрэгтэй. Фермерийн үүдэнд тэр бүх юм нэрж явах хэвээр сүүгийн фермийн үүднээс аваа явж явах хэвээр фермийн үүднээс аваа явж явах хэвээр. Тэр үйлдэлийн хоолдон компани хүрээнд шийдэх үү, хоршооны хүрээнд шийдэх үү тэр интеграц хэрэгтэй болохоос биш 1/300 үнэт нэг хашаанд цуглуулснаар тэр эдийн засгийн үр ашиг дэвшилт биш. Одоо тухайлбал Европын өндөр хөгжилтэй орнууд болон зарим газар одоо 10,000 үнэний ферм байгуулсныг одоо задлаад эхэллээ. Нэгдүгээр бэлчээр ашиглалтыг сайжруулъя. Хоёрдугаарт энэ нэг дор ийм их роботчуулаад ийм их том ажигтар зүүнний өөрөө өртөг дийлдэхээлээ гэдэг гэх мэт тэр. Тэгэхээр бидний бодлоор бол ерөөсөө яг фермер өөрөө гар биеэ оролцуулаад сэтгэл зүрхээ зориулаад тэр мал гэдэг чинь 8 дэмтэй шүү дээ. Тэрнтэй харьцаж байгаа цагт тэр фермийн аж ахуйн маань жинхэнэ эдийн засгийн үр ашгаа өгдөг гэж байна. Тэгэхдээ тэр 30 үнэтэй 100 фермер маань интеграцлагдсан байх хэрэгтэй. Тэгжээж харин босч ирнэ. За. Тэгэхээр өнөөдөр ашиг яаж ясгаар яг үйлдвэрүүдээс ингээ асуухаар танаа 200 үнэтэй ферм 300 үнэтэй фермсэн бол бид нар өндөр үнэтэй очоод нэг дороос зардал баг гардаг үйлдвэрээс нь тийм ээ. Тэгээс өндөр үнэтэй сүг авчдаг. 30 үнэтэй фермгээ хэсээ явахаар нөгөө үйлдвэрүүдийн машинаас их зардал гардаг учраас баг авдаг. Тэр хэсэг процессыг маш зөв зохион байгуулад бүсчлээд ойр ойрхон байгаа тэр 30 үнэтэй фермерүүд ойр ойрхон байгаагаар нь зөв зохион байгуулчих юм бол саяны таны ярьж байгаа чинь зүг болоо явчих. Заавал нэг хашаанд нэг эзний гар дор 300 үнэ цуглуулах. За тэгээ цаг дууссан байна. Захим орчинд бол хүмүүсэндээ олон санал хэлж байна. Өнөөдөр бид бол шийдвэр гаргах төвчний газрын дарга нарын хөдөө аж ахуйн яамнаас урьдсан. За миний хувь сэтгүүлчийнхаа зүгээс салбарын яамны сайттай ярилцах гэдэг урилгууд илгээж байгаа. Тэр үед одоо ирсэн цагт ярилцаа та бүхнээс илүү нарийн мэдээлэл авлаа. Энэ тухай яг ямар шийдвэр гаргахын хизээ энэ урамшуулн хүмүүстэй очих юм бэ гэдэг илүү мэдээллийг өгөх бах гэж найдаж байна. Тэгээд монголчууд одоо ирвэл цэвэр сүүгээ хэрэгэлдэг болтугай импортын сүү Монгол эх орондоо үйлдвэрлэсэн шингэн сүү орлох болтугай гэж одоо хүсье. Тэгээд та бүхэндээ баярлалаа. Үзэгч та бүхэндээ баярлалаа. Баяртай.